Ганагийн сүгт тавтай морил. Харуки Мураками нарийн бовны мохлогийг хоёр дахь дээрэмдсэн нь. Нарийн бовны мохлогоос хулгай хийх гэж оролдсон эхнэрт хэлсэн нь зөвдвүү буруудвүү гэж би одоо ч эргэлздэг. Гэхдээ энэ нь муухай юм хийсэндээ санаа зовсон хэрэг өгт биш. Тэгээд ч буруу сонголт заримдаа сайн юмд хүргэдэг эсвэл эсэргээр байх нь олонтоо. Биелвд сонголт гэж зүйлд итгэдэггүй байгаад хүн ер нь юу гэж сонгодоггүй болгох ёстой юм л болдог гэж боддог хүн. Ингэж үзвэл ялахгүй дээрмийнхээ талаар их нэртэй ярьсан мэн зүгээр л болоод өнгөрсөн хэрэг юм. Энэ тухай ярий гэж би өгт бодоогүй, өөрөөч тэм явдал болсныг мартчихсан байлаа. Гэхдээ нээрэн тэргэснээс ингэж ярьж эхлээд амаалдсан хэрэг бас биш байлаа. Монголгийн тухай ярих үедээ би аимшигтай их үлсэж байсан юм. Шөнийн хоёр цаг болох гэж байхад болсон хэрэгтэй. Эхнэр бит хоёр 6 цагийн үед хөнгөн оройн хоол идээд 9 агасын үед орондоо орсон санагдана. Гэтэл яагаад ч юм шөн дунд нэгэн зэрэг сэрлээ. Хэдэн хормын дараа бидний үлсгөлнгийн дайрлаг дайрваа хөөрхи. Игээл хуйсэлгшг зүйл гэдэс хоотод нь дэрчлээд ирэс синдэг. Хөрөгчөнд хоол гिचхмэр юм уугүй. Салатны Франц хажир 6 лааз шараа хариг 2 хорчийн сүмүү сөнгөн хуруу хэлбэртэй цөцгийн тос хөргөгчний үнэр дарагчил байлаа. Гэрлээд 2-7 хоног болжсон байж бид хоёр босд зүйлийг бай гэхэд хоол хүнс базах тал дээрч хослон амьдрах хин дэгэн дороогүй л байж. Би тэр үед хоолын бүст ажилддаг байваа. Харин ихнэр загварын сургуульд бичиг заасны ажил хийж байсан санагдана. Би 28-29 настай л байсан байх. Хээзэгэрлснээ яагаад санахгүй байгаа юм бол тоо. Ихнэр харин надаас 2 жил 8 сарын дүү болохоор 26 орчим настай байж. Хүнс цоглуулна гэдэг тийм насанд бараг л хамгийн сүүлд санаанд орж ирдэг зүйл шүү дээ. Эргээд унтах гэхээр үлсөд болдоггүй, зүгээр хэвт юу гэхээр бүрч хэцүү байсан тул бид орноосоо өндийж, галтгооны ширээний хоёр талд өөдөөдөөс аран зогслоо. Хөргөгчний хаалгыг ээлжлэн хийд чонголцуулаад доторх зүйлс нь өөрчлөгдсөнгүй. Өнөөл шараа хариг сөнгөн салатны ажир үнэр дарагч. Сөнгөнөө цөцгийн тосон шарж болно. Гэт нэг юм хадсан сөнгөн ходод баярлуулахгүй гэдэг би тоёр мэдэж байлоо. Үнэртэн дотор шарсан салатны Франц ачир зоглох хадагтай гэж би хошигнов. Эхнэр маань яг л миний таамагласанчлан тоглоом шоглоом хийх гэсэн оролдлогыг минь үл оошоно. Ааш зангин засах гэж би. Машин аванад гар ёо. Шөнө ажилдаг хоолны газар хай хурдны замын хажууд байж магадгүй гэж нэмжгэллээ. Түүнд миний санаал таалагдсангүй. Шүн дунд болж байхад яаж хоол ирээд явж явах юм бэ гэж тэр хошиг онжууллаа. Манай хүн иймэрхүү зүйлд жаахан хууч ансгалта. Хариуд нь би хөнгөн санаалтаад тийм дээ хэмээн үгэнд нь орлоо. Тэр үед эхнэрийн иймэрхүү санаа оно. Эсвэл таамаг илэрхийлэхэд тэр нь шихэнд миний хэл хүчтэй цэнгэн үрдэг байж үлээ. Дөнгөж гэрэлсний дараа тийм байдаг ч юм уу? Гэхдээ түүнийг шөнөөр идэх зохисгүй гэж хэлмэгц надад энэ удаагийн үлсгэлэн маш онцгой юм гэсэн сэтгэл төрж үлээ. Ингиж их үлсэх үед дуршлаа дарахад хурдны замын дэргэдэг хоолны газар уудч нэмэр болохгүй гэдгийг би мэдэж байлаа. Ийм хачин жигтэй үлсэх мэдрэмжийг яаж ч тайлбарламаар юм бэ те. Киноны дүр дүрслэлээр илэрхийлэх гээд үзье. Эхний кадрт би тэнгисийн тогтуухан усны жижигхэн завин дээр хөвж явна. Харин удаахт нь би завинаасаа тонгоож ус руу харахад тэнгисийн яруулдах галтуулнаас халуун уур савсаж үзэгдэнэ. Гурав дахь кадрт галтуулын орой тэнгисийн мандалд ойртогч хэр ойр байгаа нь мэдэгдэхгүй. Сүүлийн кадрт усны тунгалгаас уулж орон зай мэдрэмжийг хүртэл би алдах шиг болно. Гарч хоол идэх тухай эхнэртэй хэлж түүний татгалцсны хариуд тийм дээ гэж буулт хийсэн тэр 2-3 хормын дотор надад ийм л дүр зураг харагдсан да. Зигмунд Фрайд биш болохоор би энэ мэдрэмжээ чухам ямар учиртай бүрэн ухаараагүй ч нэг талаар ямар нэгэн нууцлаг зүйлийн илчлэлт гэдгийг ойлгож байлаа. Энэ эвлэрлэл намайг эхнэрийнхээ үгийг үг дүүгүй хүлэн зөвшөөрөхөд хүргэсэн байж мэднэ. Эхнэр гадагш харахаас татгалцсан тул бидэнд шар айраг уухаас өөр сонголт байсангүй. Тэгээд ч сөнгөн идэхээс хамаагүй дээр шүү дээ. Эхнэр маань шар айраг нь дургу болохоор хоёрыг нэхнэр дөрвийг нь би уухар болвоо.
Намайг эхний хийгээ уух зургал тооны тавируудыг тэр намрын хэрэм шиг нэгжиж баах юм өнгөчж өнгөчж нэг нэг нь булангас цүцгийдээ дөрвөн жигнэмгэллоо. Удаж зөөлрсөн байсан ч бид хоёр хоёр орон том шалан байж идэж өрглөө. Гэлээгээд нэмэр болсонгүй. Бид хоёрын үлсгэн Синаан хойг шиг заг хязгааргүй мэд өчүүхэн жигнэмэг жоохоо шараа хэрэг тэнд нь ямар чуулмар бүлтэйгээгүй мэд санагдана. Цаг хугацаа шөнийн харан хуйд загасны гэдэс доторх туглан сум шиг зоогдчээ. Би шар аригний мөнгөлөг лаазан дээрх бичиг нэг уншин бугын цагаа нэг харж хөргөгчний хаалга руу дэмийгөлөрч өчигдрийн сонинг дуртай дургуу эргүүлж зогслоо. Эхнэр маань нам гүмиг эвдэж амьдралтаа ингэж хөлсөж байсангүй гэрэлсэнтэй холбоотой болов уу гэж байна. Тэм чөөж магад үгүй ээж чөөж магад гэж би хариуллаа. Түүнийг дахин элдв юм өнгөчж идэг юм хайх зур би өнөг жижиг завьныхаа нэг тал руу наалж суугаад усан дорох галтуулыг харлаа. Завийг минь тойрон долгойлох тэнгисийн тунгалаг ус намайг тавгүй түлж ар нуруу хавьд том ос том нөхөөсөн би гарах гарцгүй болж байгаа мэт санагдаад явчихав. Орох хоосон энэ мэдрэмж өндөр байгууламжийн оройд гарахаар сүүлийн гişхүүр дээр гişгэхэд айдсаас чөлөөлөгдсөн мэт дөжөрч өрхдөгтэй гээлэт л юм. Өлсөх өндрөөс айх хоёрын ийм ижил төстэй шинжийг анзаарсан нь надад шин нээлт байсан ч нэг л танил мэдрэмж мэт өмнө нь ийм сэтгэгдэл төрж байсан мэт санагдах нь хажирхалтай. Өмнө нь хизээ ингэж үлсэж үзлээ. За байц. Аа нөгөө нарийн бовны мохлог руу дайрахад гэж би чанга хэлж өрхөв. Эхнэр гайхаад мохлог дайрсан юу ирээд вэ гэж лавлаж асуулаа. Ингэж л хамаг хэрэг ихэлсэн юм да. Нилийн дээх нь би нарийн бовны дэлгүүрээ сулгаа хийсэн. Хүн багуурдаг жижигхэн газар байсан. Талханж гой дамттай биш гэхдээ бас муугүй. Гудамжны жижиг мохлог л да. Эдсэн нь бүх юм өөрөө хийдэх хөгшин байлоо. Өглөөний талх боовоор нь харин тэр өдөртөө хийсэн болгоно зарж дуусчаад эрт таачдаг байсан юм. Яагаад цаавал тэр газрыг сонгосон юм бэ? Том газараа сулгаа их шаардлага байгаагүй. Талх л хийдэй гэж бодсон болохоос бид ямар мөнгөтэй болъё гэсэн биш. Бид зүгээр л тэр газар руу зөвшөөрлөгөө орсон хэрэг. Дээр юм гэх нь ч хаашаа юм бэ? Бид гэж чиний хэлээд байгаа юм. Тэр үед байсан миний сайн найз уу? 10 жилийн өмнө болсон явдал шүү дээ. Оо чавах мөнггүй тийм л ядуу байла. Дандаа л үлсэж юм нь идэх юм олох гэж элдвэ юм хийсэн дээ. Нэг нь л тэр мохлогийн хэрэг юм. Ойлгохгүй юм. Ингиж хэлээд ихнэр маань над руу их ширүүн харлаа. Өглөөний тэнгэрээс үл үзэгдэх хөдөлтийг хайж байгаа юм шиг л. Ажил хийж болохгүй юм уу? Хичээлийг хайж уур ажил хийж болно шүү дээ. Дэлгүүр мохлог дээрмтгэс дээр байх байсан байлгүй. Ажил хиймээргүй л байсан. Одоо гэхдээ ажиллаж л байгаа зүтэй. Би толгой дөхөд шар аригаа шимэв. Согтурул хундааны хөөмөллөг шавар тарих нимэн гүн рүү унаж гинтийн хүчтэй өлсгөлөндөө тэмцэлдэж буй мэд санагдана. Цаг цагаараа байхгүй хүн ч гэсэн өөрчлөгддөг шттэ. Хоёулаа эргэ тэвт өглөө ирцэрнэ. Нар өрөхгүй байна. Тэр мохлог толсон явдлаа яриад өгөөч. Яриад байх юм байхгүй. Адал явдалтай сэтгэл хөдлөл юм болоогүй. Гэхдээ дээрм чинь амжилттай болсон юм уу? Би унтхаа хойшлуулж дахин нэг лааз шар ариг онгойлголоо. Эхнэр маань нэг сонирхоод гэлбэл ямар ч юмыг дуусгаж байж л санаа намардаг хүн. Амжилттай гэхэн ч хаашаа. Бид хоёр ямар ч байсан хүссэн юм авсан. Гэхдээ төлөвлөснөөхөө дагуу биш. Талхаа улгайлаад гарах гэж байтал мухлагийн эзэн ирээд бид хоёр зүгээр өгчихсэн юм. Үнэгүй юу? Яг ч үнэгүй шээ. Тэгээд л бүдлгүүцэн гэдэг гоё. Мухлагийн эзэн сонгодог өгч минь орхоод юм байсан юм. Бид хоёрыг очих үед тэр Вагнерийн овертурүүдийг сонсч байсан юм. Тэгээд бидэнд болцол тавьсан. Вагнерийн пянзыг бүглээр нь сонсвол хүссэн хэмжээгээрээ талх авч болно оо гэж. Яаж ч бодсон хиндэж халгу санлуулахоор бид худаг шүвгөө зүнхэндээ хийж нэг нэг сандал аваад суусан да. Вагнерийн Тангайзер, Нистгөлландын үдиртхлийг сонссон санагдана. Тэгээд талхаа авсан юм уу? Авхаар барах уу? Бүр зүнхээ дүүргээд гарсан. Лав 4-5 хоног тентхийн талхыг эдсэн юмдаг. Ингиж яриад би дахиад шар аригнасаа балглаа. Далайн ёроолдох газар хөдлөлтөөс үүдсэн нам гүмхэн давлгаа жижигхэн завийг минь утаанаар тайбалцуулна. Ямар ч л байсан хүссний авсан, талхтаа болсон. Гэхдээ гимт хэрэг хийсэн гэх аргагүй байгаа үсттэй. Солилцоо 8 байсан гэж хэлж болох юм. Хуулийн үүднээс үлбэр хэлэл цээж хөөж болно. Мухлагийн эзэн ая тавгаа угааж цонхоо арчуулна гэсэн бол бид татгалзах байсан байх. Гэтэл Вагнерийг санал болгосон гэд боддоо. Хэн дийм санал төрөх вэ те? Мухлагийн эзэн тэрэгжмөр биднийг хараасан байх.
Одоо бодхон санлаасан татгалцхал хэрэгтэй байж. Зүгээр л улаан хоолойнд нь хутга тулгаж угаад байсан бүх химийг нь хамаа гарах байсан юм. Тэгвэл бэрхшээл үүсэхгүй байх байж л дээ. Чамд ямар нэгэн бэрхшээл байгаа мó? Тэргээд хэлэх юм байхгүй л дээ. Гэхдээ түүнээс хойш юм бүхэн өөрчлөгдсөн юм шиг санагддаг юм. Би их сургуульд буцаж орсон, төгссөн, ажилд орсон, албаагийн шалгалтанд тэнцсэн, чамтай танилцсан, гэрэлсэн. Дахиад хизээж тийм юм хийгээгүй. Нарийн бов талах уулгалах гэж оролдоогүй. Ингээд л болоо юу? Тийм ээ, ингээд л болоо. Би сүүлчийн лазад задлав. Лазны амсар дээр байдаг гогдоо цагираг зурга болж үнсний савн дотор загасны хайрс шиг үзэгдэн. Мухлагийн хэрэгэс болж өөр онцгойд юм болоогүй гэдэг нь мэдээж худлаа. Гэхдээ би энэ талар их нэртиг ярилцгийг хүссэнгүй. Тэр найз чи одоо юу хийдэг вэ? Оо, мэдхгүй. Юу ч юм нэг зүйлээс олж бид найзлахаа болсон юм түүнтэй тараагүй хутсуу. Юу хийж яваа гинж мэдхгүй юм байна. Их нэр маань нэг хэсэг юуж дуурсангүй. Намаг өөрт нь болсон бүхнийг ярьж өгсөнгүй гэж бодсон ч байж болох юм. Гэсэн ч олон юм шалгахгүй хичээж байлаа. Тэр явдлаас олж уулзалтга болсон юм болоо? Магадгүй. Тэр явдал хэнт маань мэддэлгүйгээр бидний амьдралд нөлөөлсөн ч юм билүү. Талх Вагнер хоёр хоорондоо ямар холбоотой байж болох талаар би хоёр дараагийн хэдэн өдрийн хэрс юмдаг. Бас санлыг нь зөвшөөрсөн зөв болов уугүй юу гэж жирэлцэн. Гэхдээ эцсийн дүгнэлтэнд төрж чадаагүй л дээ. Бүгд л хүснээ авсан болохоор зөв шийдвэр гаргасан юм шиг. Мухлагийн эзэн яагаад ийм хажин санал тавьсныг мэдэхгүй ч тэр ямар ч байсан Вагнераар биднийг сэнхрүүлж дөнгөсөн юм. Бид ч талхаа авсан гэсэн ч тэр нь алдаа байсан юм шиг л санагдаад байдаг юм. Шийдэгдээгүй тайлагдаагүй тэр алдаа бидний амьдралд сүудрээ тусгаад ч байгаа юм билүү. Тэгээд л би хараал гэдэг юм. Тэр хараал чи одоо ч гэсэн үйлчилж байгаа лоо? Эх нэрээ ингэж асуух үед би үнсний савандах гогдоо цагиргуудыг ар араас нь тавьж тойрог үсгэж суулаа. Мэдхгүй юм дөө. Дэлхийн өртөн цараалаар дүүрэн байх. Ямар нэг юм муухай юм дууддаг юм бүү мэд. Гэхдээ л чи хараал гэж бодож байгаагаараа үгүй хийх ёстой үст дээ. Үгүй л чамаг өхөн хөтөл чинь шаналгуул яана. Ганц чамаагч биш, намаагч гэсэн зовон шүү дээ. Чамааг уу? Одоо би чиний хамгийн сайн найз болсон тийм ээ. Ер нь бид хоёр яагаад ингэж их өлсөд өгнө гэж бодож байна. Би хизээч ингэж өлсөж үзээгүй. Чамтай гэрлээд л ийм юм мэдэрч байна. Чамд ачин санагдахгүй нь уу? Чам туссаар л надад ч гэсэн үйлчилж байгаа юм болов уу? Би юу гэх юм мэдсэнгүй. Тойруулан зассан цагирган төмөрнүүдээ би буцаагаад үнсний савнд хийлээ. Үнэн зөв эсхийг нь мэдэхгүй ч ямар нэгэн зүйл хэлэх гээд байгааг нь би гадарлалаа. Дахиад л тисгийн аргагүй үлсэж толгой өвдөх шиг боллоо. Гэтэс хотод нэмэн бүхэл өвчин зүвэр тарихны цөмрүү цаглаган утсаар дамжигдэн хурж би мах үед өмнө хэдсэн мэдгүй эвдэрч гээд байгаа өнсөн төхөөрөмж мэт санагдана. Би дахиад л усан дурах гал туул анхарлаа. Тэнгисийн ус бүр тунгалагшиж ойртож харахаас нааш гал туул байгаа үг нь мэдэгдэхэрэггүй болжээ. Цавиг минь тогтоох юу ч байхгүй. Агаард л хийх өвд байгаа юм шиг санагдаад тэнгисийн ярол юм чулуу бүр хурч үзмээр хойрхон харагдана. Хоёулаа хамт амьдрээд хоёр толгой л хөндвөн. Гэтэл надад юуных нь мэдхгүй нэг л хачин төрөх байдал мэдрэгдэт байгаа. Миний нүд рүү ихцлэн хараад ингэж хэлэхдээ ихнэр маань ширээн дээр хоёр гараа тавьжээ. Хариу одоо учрыг нь оллоо. Чамд хараал хүрсэн байж. Юун төрөх байдал вүлээ? Олон жил угаагаагүй хүнд тоос дарсан зузаан хөшиг таазнаас өлгөө тавих шиг санагдаад байдгийн. Хараал бишчөөж магадгүй шүү дээ. Надтал тэгж санагдсан юм билүү? Би ингэж хэлээд нэмсгэллээ. Харин тэр ариун нэмсгэлсэнгүй. Зөвхөн чам тэгж санагц зэрэг биш үхө. Яах вэ чиний зүв бол үнэхээр хараал байжээ гэж бодъё. Тэгвэл одоо яах хэвээ. Дахиад нэг нарийн бовны бухлыг дээрэмдээ. Яг одоо өөр арга байхгүй. Одоо юу? Тийм ээ, тийм. Хоёулаа хөлсөж байгаа ч тээ. Дутаа өргсөн юм ачи гүцээх хэрэгтэй. Гэхдээ одоо шүн дунд болж байна. Онгорхоо газар байгаа юм болов уу? Алтан тоо. Токио ч том хот шүү дээ. Шөнөөр ажилдаг ганц ч гэсэн нарийн бовны газар байгаа л ба. Миний хуучин королог хөлгөлөөд бид нарийн бовны мухлаг хайгаад шөнийн 2 цаг агсан үед Токиогийн гудамжуудыг самнаж гарлаа. Би жоломш гэж эхнэр маань замчлагчин үр гүзэдгэн шөнийн гудамжуудыг олзхайх үлэм бүргэд шиг харцаараа нэгжиж явлаа.
Харин эхнэр юм нь халаасанд үгсэн загас шиг хөндөлдөн хөвдөх урт гөшүүн зүйл байсан нь Ремингтон хийцэн автомат гарпо. Хатуу годор нь эхнэр юм ана гялгар хөрөмний халаасан доторх вэрж хуура хяхтан сун дуугаар гана. Бид хоёр бас цанын хоёр баг хэд хэдэн бэйл явчихвла. Эхнэрт маань яагаад ч буу байсан юм бүү мэд. Бидний хин инч цанаар гулгадаггүй болохоор цанын баг ч гэж шажиргалтай эд. Гэсэн ч эхнэр юу ч тайлбарлаагүй би ч асууж шалгасангүй. Тэр үед гэр бүл тавинаа гэдэг хачин жигтэй юм байна да гэсэн бодол төржвүлээ. Ингээд бүрэн тоноглолтой эхнэр бид хоёр шөнөөр ажилдаг нарийн бовны мухлаг хэн Йоёгигоос Шинжүку, Ясуягаас Акасако, Аяма Хиро, Мурапонги, Дайкан ямагаас Шибуя хүртэл явлаа. Шөнийн Токиод янз бүрийн хүн дэлгүр хоршо байх мөртлөө нарийн бовны мухлаг л байхгүй юм. Хоёр чуудаа бид эргүүлийн цагдаатаа таарсан юмдаг. Нэг нь анзаараагүй, нэг нь анзарахгүй царайлан замын хажуу зогсож байсан бол нөгөө нь бидний машинтайгаа сүмхэн дагаж байснаа гэнэтхэн хажуугаар шуурт хийгээд өнгөрсөн юм. Хоёуланд нь миний гар хөлөрсөн бол эхнэр маань тоосон шинжгүй явж байлаа. Нарийн бавны газар болтлоо тэр юр тайвширах шинжгүй. Түүнийг суудлаа засах бүрт халаас ондох бон хуучны дэрэн доторх гурвалжин будааны хальс шиг шажигнах мэд чимээ гаргана. Буцид өдий донгорхоо газар байхгүй лгүй. Иймэрхүү ямиг төлөвлөж байж л хийхгүй бол. Намайг үгүй гүцээ жамжаагүй байтал эхнэр зогсоорой гэж өрлөх нь тэр. Дугуйгаа чихруулан байж машина зогсоохд зэрэгцэн энэ мань гэж эхнэр дуулдлаа. Замын хажуугийн дэлгүүрүүд бүгд үүдэ барьж хоёр талаар анирч мэгүй ханан хэрм үсгэж. Үсчний газрын тод гэрлэн хаяг харанхуйд айж сэрдхийм хялар нүд шиг харагдана. Энэ шилэн нүдний цаана 200 метрийн зайд Макдоналдсын хамбургерийн зурагтай тотоо гэрэлэн чимэглэл байх бөгөөд энэ хавьд эндээс өр үзэгдэх юм алгаа. Энэ ч нарийн бовны газар биш байж тээ гэж би хэллээ. Харин эхнэр маань юу ч хэлэлгүйгээр бэлийтэй хайрцагнаас хар туузан наалтур гаргаж машин ярд очлоо. Тэгэд миний гайхсан нүдний өмнө өвдгөлж байгаад машины дугаарын пайзан дээр өнөөхөө нааж машины өмнө очиод бас л хийснэ давтлаа. Тэр их зээний дадлага туршлагатай хүн шиг л энэ бүхнийг хийх ажээ. Энэ Макдоналдсыг дээрэнд нэ гэж хэлэхдээ тэрээр оройн хоол уусныг зарлаж байгаа мэт хачин тайван байна. Макдоналдс ч нарийн бовны мухлаг биш. Ялгаа юу вэ? Чи яахан уян хатан байл та алив явъя. Машина Макдоналдсын зөксөл дээр тавиад буутал эхнэр даавууд ороосон буусар байлаа. Би амьдралдаа бууны гохон дээр дарж үзээгүй гэж намайг эсэргүүцлээ илэрхийлгээд эхнэр. Заавал бууд халбгүй штэ зүгээр барьчи. Миний хэлснийг л игэр мэдв. Макдоналдсд тавтай морил гэж хэлэнгүүтэн л бага зүүн шүү айлгу. Тэгээд бага зүүмэгцээ байгаа бүх хүнийг нэг дор цуглуулаарай гэж тушаагаад. Хоёулаа хэдэн хамбургер идэхөл 30 болох уу гэж асуув. Болох байх уу гэж би арай ядан дуурна. Даавн дороолттай буу элстэ ууд шиг хүнд сар гүшин шиг хар юм. Заавал ингэх шаардлага байгаа мó та гэж би асуулаа. Үнэн хэрэгтээ энэ үгийн тал нь эхнэрт тал нь өөртөө тавьсан асуулт байлаа. Байгаа ингэхгүй л болохгүй. Лангууны ард зогсох Макдоналдсын тэнийх тэмдэг бүхий малгай тавихын бидний гинэмсгэлэн өгтөж Макдоналдс тавтай морил гэж өрэлх хон хэллээ. Ийм арай болсон хойно Макдоналдс шиг газар жаахан охид ажилладаг гэж огт бодоогүй байсан тул тэрхэн зур би барьцалтлаа. Тэгвч хормын дотор үүргээ санаж бага зүйлээ. Хаанаас ч юм гараад ирсэн багтай хосыг хараад охины царэ хөвсгийгэд явчихав. Үйлчлэгтэй яаж харилцах тухай Макдоналдсын гарын авлагад иймэрхүү нөхцөл байдалд яах тухай заагаагүй нь мэдээж. Макдоналдсад тав тамирл гэж хэлснийхээ дараа хэлэх учиртай мэрэгжлийн үгээ бэлтгэж байсан тэрл хөшүүн байдлаараа охны ам ангайн хозорч үгч гарахаагүй болжээ. Гэсэн ч өөр хаяархын хэрд үзэгддэг нарийнхан хавиргасар шиг үл мэдэг нэмсэглэл завжных нь хавьд нүгтэж байлаа. Би хамаг хордороо бууга гаргаж үйлчлүүлэгчдийн хэсэг рүү чиглүүлсэн ч байгаа хоёрхан хүн нь оюутан бололтой бөгөөд ховонцор ширээн дээр толгоогоо тавин унтжээ. Ширээн дээр хоёр толгойн дэргэд гүзэлзэгний бололтой сүн ундааны хоёр аяг үзэгдэх нь авангард зураг шиг харагдана. Тэд үгсэн юм шиг унтаж байна. Лавл бидний ажиллагаанд саад хийхгүй шинжтэй тул би бууга буцаад лангуу тийш хандууллаа. Макдоналдсын 3 ажил тонол байла. Лангуун дээр зогсоохон нүүр нь өндөг шиг хэлбэртэй 30 дөгж яваа болов уу гэмээр цөнхгөр менежер залуу
тогоочийн хувцастай дүр төрхнөөс нь юу ч мэдрэгдэхгүй оюутан баймар туранхай жаал. Тэд бүгдээрээ миний барьсан гарбууны хошууруу эрдний инкийн ходуур өнгийх жуулч шиг гөлөрч зогсов. Хинэн жирэлж ашгарсангүй, хинэн ч хэнийг ч айлгаж сүрдүүлсэнгүй. Буу их хүнд байсан тул би гохон дээр хуруугаа тавьсан жигтэй бууныхаа хошуг тооцоны машин дээр тавилаа. Би тэнд мөнгө өгье. 11 зөхт орлогоо өгчөхдөг болохоор их мөнгө алга л та. Гэхдээ энэ дугаа бүх мөнгийг таав. Бид даатгуулчихсан гэж сөнг дуутай менежер залуу хэлэн. Харин эхнэр маань түүний үгийг үл тоож урт хаалгад өгчөд хайгаа унтраа гэж тушаалаа. Тэгж болохгүй, бид зөвшөөрлгүй хааж болдгүй. Эхнэрийг хэлсэний давтахад би менежерт хандаж хэлснийг инлхий гэж анхаарууллаа. Бурооныг эхнэр лөө маань нэг харах менежер тэнгэлзэж бууж өгө бололт гэрлэн самбараа унтраж үүдээ барьлаа. Аюулын дохиолол асаачгүй гэж би түүнийг дагуулан харж өсөн ч Макдоналдсод тийм зүйл байдаггүй бүгд мэднэ. Магадгүй Макдоналдсыг дэрэмдэгдэхгүй хэний ийж санаанд орж байгаагүй байлгүй. Гаднах том хаалгыг хаахад хоосон хөвөнг бейсболын бөмбөр нүдэх мэд их чимээ гарсанч унтаж буй хоёрыг сэрэж дөнгөсөнгүй. Бүх хүн тогтох хоёрсныхаа би их олон жил тэгж унтаагүй юм байна. 35 мак өгч авч явахаар гэж ихнэр хэлэн. Би тэн зүгээр л мөнгө өгч. Та тэгэд өөр газараас хүссэн юм авал да. Манай хамаг тооцоог балчин шүү дээ. Менежерийг ингэж учирлахад би хэлснийг инлхий гэж давтан хэллээ. Гурван ажилтан гуруулаа гал тогоонд орж 30 том мак бүргэр хийж эхэллээ. Оюутан тогооч махыг ин шарж, менежер махыг талханд хавжуулж охин боож байгаа харагдана. Хинж юуж хэлсэнгүй. Би том хөргөгч рүү налж зогсоод мах шаргач руу бууга чиглүүллээ. Дугуй махан татшнууд хариулын том дэлгэц дээр даашинзны бор дугуй толбонууд шиг харагдана. Шарсан махны сайхан үнэр биеийн бүхэл нүксүүр дотогшилж, цусанд минь хүртэл шингэн ор хоосноор татгадаад байсан өлсгөлнгийн үрийг минь нээж, ягаар чиглэлсэн хана өдөн мацаж эхэллээ. Хажууханд новолоостой бүүргэрийн хэмжээ өсөөд л байна. Би нэгийг нь аваад урж тас чин идмэр байсан ч тэгэх нь бидний ажилганд зохистой үг мэдэхгүй юм. Хүлээхээс өөр аргагүй гэж би өөртөө хэллээ. Ядахна халуун галтгоонд цааны багта зогсоог илхүү халууцаж бүх чөмд нь гэж жигтэйхэн. Макдоналдсийнхэн үй үй бууруу хэлэнэ. Сандар хар чих сахтнад өдөг учраас би чигчээ хуруугаараа чих юм ажид байсан нь тэгх тоолонд бууны ам хөдлөд байсан нь тэднийг айлгасан бололтой. Намайг сумаалдчих вий гэж айсан байх. Гэхдээ гохон дүгжээтэй биснийг тэд мэдэхгүй би ээж тэдэнд хэлий гэж бодоогүй юм. Эхнэр маань бэлэн болсон бүх бүргэрүүдийг тоолж хүнсний жижигхэн хоёр утанд хувааж хийлээ. Тооцооны хэсэгт зогсох охин ийм их бүргэрээр яг гэж юм болоо гэж надаас асууна. Мөнгө аваад явчихвал шүү дээ. Өөр юм авч идэхгүй юу? 30 биг мак хийдэх ямар хэрэг байна? Би димийл толгой сэгсрэн. Харин эхнэр маань дөрүүжин ширүүн дөрөв өнгөө өөрчилж тайлбар тавьж гарлаа. Бидний үнэхээр уучлаарай. Нарийн бавны газар олдсонгүй онгорхой газар байсан бол танад орж ирэхгүй л байх байлаа. Энэ үг Макдоналдсных нэг тайвшруулал бололтой. Юу тааж дахиад юм асуусангүй. Эхнэр маань нэмж хоёр том кока-кола захиалж энэ удаад мөнгө төллөө. Хажин үлдлээ эхнэр маань. Бид хоёр талхал хуулгалах гэж ирсэн. Өөр юмгүй гэж тайлбарлахад охин дөгсөн сэгсэрсэн ялгадахгүй толгоогоо сэжлэв. Түүнд ямар санагдаж байгааг би мэдэрч байсан болохоор энэ үйлдэл нь ямар учиртай талаар гайхаж бодсонгүй. Эхнэр тортоо авч би бууга дааманд нь ороож бид дээр мэд уусвоо. Ширээн дээр унтаж байгаа хоёр сэрх янзалаг. Далайн гүнд хөвтөх загас шиг харагдах энэ хоёрыг нойроосон тэргүнд хүртэл авчихад юу хэрэгтэй юм бол тоо. Макдоналдсаас гараад бид хагас цаг хэрэгтэй тавхиж эзэнгүү зөксөөлөлөд тухалж авлаа. Би хоосон ходоодныхоо мохорлоо 6 том мак чулуудсан бол эхнэр дөрвийг гэдэж хоёулаа кока-колагаа уулаа. Арын суудалд торон дотор 20 том мак үлдлээ. Бидний гэнэтхэн дайрсан хизээж үгүй болох мэт байсан айхтар хүчтэй үлсэг мэдрэмж гээгийн орохтайхамд үгүй болсон юм. Хотын дээр туссан нарны анхны туяа барилга байшингуудын алтар аннуудыг нийл ягаан өнгөөр бодож өндөр цамхагын өрөө дээрх сооны байта хэмээсэн аварга том зарлалын самбар аймшигтай хурц өнгөр солонгорч гэллээ. Удалгүй хурдны замын дагуу дуу шуугаан шувууд инжиргээ тэсвэлэлдэж
Америкийн цэргийн радиогоор кантри хөгжим явахад эхнэр бид хоёр нэг янжуур хувааж татлаа. Эхнэр маань мөрөн дээр минь толгоёо тавин амс хийв. Ийм юм хийх хэрэг байж уу гэж намайг асуухад тэр өнөө хөл итгэлтэй өнгөрөө. Бэлгүй яхав гэж хэлээд нэг л гүнзгий санаа олцноо намайг наалсан жигтэй жаахан муучхан шиг унтаад өглөө. Гансар улцсан би завьныхаа нэг тал руу налж суугаад тэнгисийн ёрол руу өнгөйлөө. Өнөөх гал туул алга болчихжээ. Тэнгисийн мандал хөх тэнгэрийг төлдөж амглан гихчин сэлэнэ. Сэвшээ салхинд хийсэг онтолгын торон ховцос шиг харагдах бичлэхэн давлгаанууд завийг минь алгатахаас өөр юу ч мэдгэцсэнгүй. Завин дотор хөлөөжийн нүдэн анин суугаад би хүчтэй давлгаа эрхийг тэрэл намайг байх ёстой газар руу авчихыг хүлээж байжтэй. Та Ганагийн сувгийн контентыг үзлээ. Лайк, шер, сабскрайб хийгээ битгий мартаарай. Чанартай дууралт, чанартай бичлэгийг зөвхөн Ганагийн сувгаас.